So because this is the first time we've looked at our profile, Facebook is asking us to share our experiences so we can type in our interests so Facebook can better help us find friends. За тийм дээр share your experience гэж орж байна. Энэ дээр болохоор яг хөө бид нэр яг хөө энэ өөрийнхөө талууд туршлагыг бусад хүмүүстэй хуваалцах. So we'll click add experiences. За add experiences гэвэл яг хөө талууд туршлага юу хуваалцъя гэдгийг оруулж өгье гэж байна. So it asks for our current city where we're living. Current city гэдэг нь болохоор яг та одоо хаана амьдарч байгаа юм бэ гэдгийг оруулж өгье. All right, and hometown, which for Amarzaya is the same, also Barnard. And we've already entered in our sex and our birthday. За hometown гэдэг нь бас таны яг төрсөн нутаг орж ирнэ. Amarzaya өдөртэй гэж хэлсэн учраас орж ирлээ. Дараа нь болохоор sex буюу таны хүйс орж ирнэ. Тэгээд мөн төрсөн онцор өдөр очих гинэ. All right, now it asks different questions interested in. If you're looking for people that you want to date on Facebook, you can select women or men, or you can just skip that. За interested in гэж энэ дээр болохоор women and men гэж хэрвээ та Facebook-оор хэн нэгэнтэй уулзахыг хүсэж байгаа, хэн нэгэн зэрэг хөөсний тач мэдээлэл хөөсний хүмүүнийг сонирхож хүсэж байгаа бол та энэ дээр аль нэгийг сонгож болно. Зүгээр та нэг хэн нэгэн хүнийг сонирхоогүй байх юм бол та энийг бодоод яаж болно. All right, and under languages we can type in Mongolian and also English because those are the languages that Amarzaya knows. За languages дээр яг хөө та ямар хэл мэддэг вэ, ямар хэлээр ярьдаг вэ гэдгийг оруулж байгаа. Amarzaya монгол хэл мэддэг, бас англи хэл мэддэг учраас энэ ингээд оруулж байгаа. And then we can type a little information about Amarzaya. So, for example, I am a teacher working in Barnard, and I have a daughter and a husband. Any type of information you want. За about me гэдэг хүслэгтэн дээр юу оруулж өгөхөөр та өөрийнхөө тухай баг хэмжээний мэдээлэл ямар бусад хүмүүс таны тухай юу мэдээлдэг гэж бодож байгаа гэдэг мэдээлэлд оруулж өгнө. All right. All right, next we'll look at these little globes. This is a way to show or to choose who gets to see your information. So when it's the world, it means public. Anyone can see that information about you. За тэр хажуудын тэр товчлоор байна. Тэрэн дээр болохоор яг хөө дараад үсгээр public, friends, only me, custom гэдэг сонголтууд орж ирсэн. Энэ нь болохоор юу хөө таны энэ бичсэн мэдээллийг хэн үзэж болох вэ гэдгийг илэрхийлж өгч байгаа. Тэр public гэхээр яг хөө дэлхийд байгаа Facebook гэж байгаа тантай холбоотой хинч таны энийг мэдээлэл үзэх боломжтой гэсэн. Friends гэдэг нь болохоор яг хөө таны найз зөвхөн тантай найзад үзэх боломжтой. Only me гэдэг нь та өөрөө зөвхөн үзэх боломжтой гэж сонголтууд орж ирж байгаа. So for all the information and also the photos that you put on Facebook, you can choose who can see those things. All right, now next we've already put in our profile picture. We can talk about her friends and family. Oh, first I better save the changes though. So we'll stay on this page and click down here where it says Save Changes. So after you enter any information, it's important to click the Save Changes button. Save Changes Alright, so we can now click on Friends and Family. Amarzaya is married, but if she was single, that's also an option. In a relationship, engaged. Different ways to show if you are married or dating someone. За Friends and Family гэдэг төвчийг дарснараа яг хөө таны найз нөхдөд болон гэр бүлийн байдлыг харуулж өгнө. За relationship status гэдэг нь та гэрээс нөө ганц юу хэн нэгэн хүнтэй болцож байгаа юу хэн нэгэн хүнтэй уулздаг уу гэдэг мэдээллийг харуулж өгнө. Тэр Amarzaya маань гэрээсэн учраас нэрийг бидэд дарлаа. Alright, and then it says two, and this is a place where you can put in your husband's name. If your husband or wife has Facebook, it will automatically connect your two profiles together. За, two гэдэг дарсан байгаа энэ насаараа та хинтэй гэрээсэн бэ хинтэй болцдог вэ гэдэг тэгвэл ахад тухайн хүнийхээ нэрийг оруулаад өгвөл Facebook-ын автоматар та хоёрыг холбож өгнө.
Since Amberzaya's husband doesn't have Facebook yet, we'll skip that step. За Амарсагийн бүр өдөөгийн Facebook-ийн хаяг нэрийг учраас бидний нэгтгэж явлаа. You can also type in the names of your family members and choose how they're related. So in addition to wife, husband, you can show that you're related to your sisters, brothers, mothers, fathers, daughters, cousins, anybody in your family. За family-гийн төвчөн дээр яг хөвгөл та гэр бүлийнхаа гишүүдийг бичиж өгөөд тэгээд select relation гэдэг нь болохоор таны юу болох вэ? Шинэрүү, нөхөрөө, ах чинь үү, дүү чинь, аав чинь, ээж чинь үү гэдгийг сонгож өгнө. And then that will actually show up on your profile, and their pictures will be there also, so that people can see who is related to who. За энийг сонгож өгснөөр яг хөвгөл Facebook-ийн эхний хуудсан дээр таны сонгосон хүмүүсийн зураг буюу мэдээлэл гарчин нэгнээр яг хөвгөл хинтэй ах дүүс юм бэ гэдгийг зөвхөн илэрхийлж өгнө. So we'll click Save Changes. And we've already entered in her education and work when we signed up. You can also enter in your philosophy, so your religion, your political views, or people who inspire you. За education and work гэдэг дээр дахад та боловсролын буюу таны ажлын байдлын тухай мэдээлэл орж ирнэ. And philosophy гэдэг дээр болохоор яг гоо таны шашин шүтгийн байдал, улс төрийн байдал, та яг ямар юм сонирхдаг вэ? Таны сонирхдаг энэ асууж юм байгаамаа. We'll go ahead and skip this step and we'll go to arts and entertainment. За бид энийг харах явлаа. За arts and entertainment гэдэг нь болохоор таны одоо үзэг, сонирхох дуртай хөгжим, ном, кино, телевизийн нэвтрүүлэг, тоглоомч нь юу байдаг вэ гэдгийг сайн мэдээлэх гэж байна. So for music, you can type in what kind of music you like, or you can also type in the name of a singer or a group. So Amarzaya likes Westlife, so we will select them. And now she'll get information about Westlife, and she can also enter in other group names. За одоо бид нар яг хөө энэ music гэдэг дээр бид нэр дуртай хамтлаг дуучин байх юм бол тэний нэрийг оруулж өгөн тэгэнгүүт яг хөө энэ дээр төчөд гараад ирнэ. So we'll skip books. We can also enter in one of her favorite movies, Titanic. За books гэдэг хэсгийг орхий. Тэгээд яг хөө энэ дээр бас дуртай киног амжиж энэ дээр Titanic гэдэг кино орж иж байна. So at any time she can add or take away different movies, books, music that she likes. За ямар ч тохиолдолд та өөрийнхөө дуртай кино, ном, энэ байгаа мэдээллүүдийг сонсох боломжтой. All right. Then there's also a tab for sports. If you have a favorite sport that you like to play or favorite teams, if you like an NBA team, for example, you can type in their name and then you will get more information about that team from their Facebook page. За спорт хэсгээр болохоор яг хөө таны дуртай спорт ямар спорт вэ, ямар хамтлагийг дэмждэг, ямар тамирчин чиний хамгийн дуртай тамирчин бэ гэдгийг энэ дээр оруулж байгаа. Энэ дээр оруулж ирэхээр яг хөө тухайн багийн тухайн спортын тухай мэдээлэл, тухайн тамирчны тухай мэдээллийг танд Facebook-оор шууд илээх боломжтой болно. And then activities and interests. For example, Amarzaya likes traveling, as do lots of other people. You can see 13 million people like this, but so she can put that as an interest, and it's a way to connect to other people. За activities гэдэг нь та юу хийж дуртай юм бэ тэрийг оруулж байна. Interest гэдэг нь та хамгийн сонирхдаг, хамгийн хийх дуртай зүйлийг оруулж байна. Амарцаагч маань traveling буюу аялах дуртай учраас аялах гэдгийг оруулж гисэн. Тэгэхээр энэ дээр маш олон хүн аялах дуртай байдаг юм аа. Бусад хүмүүстэй бас аялын талаар санал хэлээ бас боломжтой. All right, and then finally, contact information. If you want, you can add your email on Facebook so people can see it, as well as your phone number and your address. За, contact information гэдэг дээр бас тантай холбогдох байх мэдээлэл та хэрвээ та хүссэн нэг энэ дээр тавьж байна. Энэ дээр бас таны email хаяг, таны усны дугаар хэвчсэн мэдээлэл энэ дээр орж боломжтой. All right, so we'll go back to her profile now that it has some changes. And you can see here now under Arts and Entertainment, there's a couple more pictures, more information about Amarzaya, so people can learn more as you add more information to your profile. За, profile гэдэг хэсгээр дараад өнгө таны одоо таны хийсэн бүх мэдээлүүд ингээд
Facebook-ийн маань эхний хуудсандаа гараад ирчихэ. Эндээс болохоор яг уу та юу сонирхдог, таны ямар сургууль төгсөн, таны бүх мэдээлэл ингээд харах боломжтой. Alright, so we'll do one more thing. We'll go back to the Facebook homepage here. And then you can see here it says update status. This is a way that people communicate with each other on Facebook to talk about what happened in their day or what's new in their life. За дахиад Facebook гэдэг хэсгэн дээр гарч ирээ. Тэгвэл яг уу эхний хуудас гарч ирнэ. Энэ дээр болохоор яг уу update status гэж гарч байна. Энэ нь юу гэж асуугаад байгаа юм бэ гэвэл та өнөөдөр юу болсон юм бэ? Таны амьдралд юу тохиолдсон? Яг юу болж байгаа гэдгийг та ингээд бичиж боломжтой юм аа. So we just made a Facebook comment or a Facebook status for Amarzaya. Now other people can also comment as she gets more friends. They will see that on their newsfeed. За өнөөдөр Amarzaya маань яг хөө Facebook-ийг яаж хэрэглэхийг сурлаа. Үнэхээр агуу сайхан юм байлаа гэж бичсэн байна. За тэгээд энэ насаар яг хөө өнөөдөр Amarzaya найз нөхдөийнхөө хүрээ нэмээд олон найзууд Facebook-ээр бий болох юм бол тухайн найзуудад нь Amarzaya-гийн энэ бичсэн одоо өнөөдрийнх нь сэтгэл нь бусад найзууд нь харагдах болно. Тэгэнгүүт яг хөө бусад найзууд нь үүнийг үзээд дуртай байгаа бол үнэхээр таалагдж байгаа байт гэдэг дараа нь коммент дээр болохоор яг хөө тухайн найздаа сэтгэлдээ бичиж үлдээх юм байна. So that is the end of this video. In the next video, we will talk more about what like, comment, share mean, and also how to upload photos and other information. За дараагийн хичээл дээр яг хөө бид нэр өргөжлүүлээд сэтгэлдээ яаж бичих вэ? Яаж дуртай байгаагаа хэлэх вэ? Яаж мэдээлэлээ солих вэ? Мөн зураг яаж татаж оруулах талаар мэдээлэл өгнө.